Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын үндэсний хуулийн цэцэн гишүүн цагааны нанзад дөржин 2023 оны 6 дугаар сарын 27-ны өдөр үндэсний хуулийн цэцэн гишүүний үүрэгт ажиллаас чөлөөлөгдөх хүсэлтэй Улсын их хурлд ирүүлсэн. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 103-ийн 1-т цэцэн гишүүн хүндэтгэн үзэх бусад шалтгаанаар бүрэн эрхийн хугацаа дуусгасаа өмнө чөлөөлөгдөх хүсэлт гаргасан. Чөлөөлүүлэх саналыг анх илгээсэн байгууллага Улсын их хурлд ирүүлсэн гэж заасны дагуу ерөнхийлөгчийн тамгийн газраас 2023 оны 6 дугаар сарын 29-ний өдрийн ТГ-512 тоот албан бичиг ирүүлсэн. Үндэсний хуулийн цэцэн гишүүн цагааны нанд дөржин хүндэтгэн үзэх бусад шалтгаан нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль заасны дагуу өндөр насны тэтгэвэр тогтоох талаар дурдаад өөрийн хүсэлтээр үүрэгт ажилласаа чөлөөлөгдөх хүсэлт гаргасан байна. Хууль зүйн байнгын ороо 2023 оны 6 дугаар сарын 29-ний өдрийн хуралдаанаараа Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 103 дугаар зүйл заасан журмын дагуу үндэсний хуулийн цэцэн гишүүн цагааны нанд дөржин ирүүлсэн хүсэлт ерөнхийлөгчийн тамгийн газраас албан бичгээр ирүүлсэн саналыг хэлэлцсэн болно. Үндэсний хуулийн цэцэн гишүүн цагааны нанд дөржин өөрийнх нь хүсэлтийг үндэслэн Монгол Улсын үндэсний хуулийн цэцэн гишүүний үүрэгт ажиллаас нь чөлөөлөхийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ үндэсний хуулийн цэцэн гишүүнийг үүрэгт ажиллаас нь чөлөөлөх тухай асуудлыг хилцэн талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрж өхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За.